юу айцхан манахаа. За нэгдүгээр ангийн үтсэн биз дээ. Та нарыг яаруулаад ирсэн болохоор хоёрдугаар ангийн шуурх оруулж байгаа маа. Хэрвээ өмнөх ангийн үзээгүй бол линкийг нь коммент хэсгээр үлдээсэн байгаа шүү. За энэ хүү 94 буцсан киноны хоёрдугаар анги ихний ангиас 4 жилийн дараа уу 1989 онд нэлтээсэн. Ихний анги дээр 30 жилийн өмнө рүү явсан бол хоёр дахь анги дээр нь 30 жилийн дараах цаг хугацаа буюу 2015 онд очдог. Мэдээж киногийнхын 30 жилийн хойд ирээдүг мэдэхгүй учраас бүгдийг нь таамаглаж хийсэн нь их сонирхолтой. Яагаад гэвэл нэстэг машин, алга дарамхан гамбир шиг юм их том пицца болгох шарах шүүгээгээд аль хэдийн туулаад харчихсан бидний хувьд их үзүүштэй санагдав. Ойлгомжтой байх. Энэ ангийн гол эзэн бол өмнөх анги дээр гарддаг гайтай хар данхан толгойч нь балаг тарж дуусахгүй бүр юун балаг цаашаа хамаг юм оронгоор нэргүүлж байгаа маа. За за одоо ингэж бичлэнээсээ дэлгэрэнгүй үздцгээрээ. Эхний анги дээр Марти Мэн одоо өнгөснөөс буцаж ирээд шогносоо гарч амжаагүй байхад нь док ирээд хүүхдүүд чинь аюул орлоо гэд аав явдаг шүү дээ. Бас болоогүй хамт цогсож байсан найз зөвхөнтэй чирээд аваад явчихж байгаа юм. За тэгээд хоёрдугаар анги маань шууд эхнээсээ эхэлнэ. 2015 онд ирэхэд баахан нисдэг машинууд нисэлтэд л бүр замын хөдөлгөөнтэй. Гэхдээ тэгээд тэднэр нь бүр такси гэж байгаа маа. Найз зөвхөн бас анх Марти яаж гайхаж байсан яг тэрэн шиг гайхаад л нэрээ бид нар ирээдүүд ирчлээ гэж үгээл. Тэгвэл 20 метр яаж босныг хараад авъя байц. Манайх том байшинд амьдрэхгүй гэж мэгэл ёстой. 9 журын шалгаагаад байгаагаар нь док нэг юм гаргаж ирээд унтуулаад Ястэ ямар их юм асуудаг шаар бай. Ядаргаа өргөд байхаар нь унтуулчлаа. Сэрэд энэ бүхнийг зүуд гэж бодно үз. Гэж авч байгаамаа. Тинхүү мань хэд ирэх газар таарж Мартигийн хүү өөртөө усны дус шиг айлхан болохоор хүүгийн дүр тоглож алдааг нь засахын тулд Мартиг хүүтэн айлхан ховцлуулж байгаа юм л да. Гэхдээ тэгээд ховцоос өтлөх гутал мутал нь өөрөө шууд үдэгдээд цамц нь хүний биеийн хэмжинд өөрөө агшиж цунаад таарчдагч байх шиг ховцоноос нэг AI хоолой яриад л резмериг нь тааруллаа гэж мэгэл. 2024 онд ч юм алга дөө одоо бол бид нарт. Тэгээд хөөрхийн ухаан алдсан найз өхнийг нь машинаасаа буулгаж орхиод Мартид баах юм цаг жилнэ. Чи одоо хүүгийнхээ дүр тоглоно мэдв. Энэ кафе руу ороод дахан толгойн ач хүлээгээ сууж угаарай. Тэр чам дээр орж ирээд өнөө өрөө нэг тийш явах хөлтөнд зөвшөөрч яасан ч болохгүй шүү хэмээн захиад сонь дээр хүүгийн талаар мэдээ харуулв. Хүү нь хулгай эсэ ирэхт буруутагдаж 15 жилийн хойрх ял авсан ажээ. Тэгснээ док яарчлахгүй бол бүр дордно шүү. Ирэх 7 хоногт охин чинь тэрнийг шоронгоос оргуулах гэж байгаад 20 жил нарсан цуухаар болон шттэ хөөрхий. Би яваад хүүг чинь саатуулж бай. Чи оронд нөгөө данхыг аргалаарай. Найз охин чинь эндэ байж байг. Яагч вэ? Битий санаа зов. Гээд яваад өг. Ингээд Марти мань ирээдүйд буюу 2015 онд хөл тавилаа. Машин тэргийн газраар явж байх юм. Тэнгэр ээрч ус явж байх юм. Сурчлагаа гэж агаар дээр хүн имээр айдл. Нөгөө кафед ороод ирсэн чинь зөөгч нь гэж нэг зургтэн робот нимэр адил. За тэгээд нөгөө нэг данхан толготын ач хүү хүлээгээ сууж байтлаа. Хөвшөрсөн данхан толгот өөрөө тэр кафед сууж байдаг юм шүү дээ. Тэгснэ Марттай яриа өдөөдл. Чи Мартигийн хүү юу? Би мэднэ танаахыг гэж мэгэд байж байтал гаднаас нь ач хүн өвөө гээд орил чарсан юм ороод ирлээ. Гэхдээ эднийх нь ч одоо удам судраараа гайтарч ханихгүй юм л да. Тэгээд өвөө ач хүүэр гараад явсны дараа Мартигийн хүү ороод ирвээ. Дог уугн саатуулж байгаа гэчэд яасан юм бол доо Мартич хүүгээсээ нуугдаж юун дүр тоглох мохлох. Тэр төлөвлөгөө нь саатчаад байж байтал гаднаас данхан толготын ач хүү орж ирээд гээд ер нь хит орж гардаг юм бэ эднэр чинь. Тэгээд хэлж байгаа юм. Өө ш чим үү өнөөөр болох юмд нэгдэх юм уугүй юм уу гээд нэх дээрлэх үйлнэ. Угаасаа үгүй гэсэн ч хүчээр авч явах царайтай юм байж л тээ. Мартигийн хүү ч хариулж байна. Харин л дээ баг хотлоо хаа энэ гэсэн чинь бити хууц чи явна энэ гэж мэгэд зодож балбаж лээ болж байна. Гү тэгээ хөөрхийг техникийн хараа шидэтгэлээ зайлвал тэр хооронд нь Марти бушухан хүүгийнхээ малгай авч өмсөд эндэ байж байгаарэ гээд гарч очоод данхан толгойн ач хүүг өсө тэнхтүүлж удаа гараа зохтанаа. Марти ч юу нэг сэрэлэн залуу гэж арай гэж нөгөөдхөөсөн салчаад нэг мэрэгэн санаа болно. Тэр нь юувэ гэвэл 1950-аас 2000 он хүртэлх спортын тэмцээний ялагчдын битсэн ном байдаг юм байл та. Тэрийг худалдаж аваад 1985 онд очиж бооцоо тавьж хонжих санаатай тэр номыг худалдаж авдаг. Догч ирж тэр хоёр нөгөө хүүгийн талаар битсэн сонин картал хүүгийн мэдээний оронд дахан толготой ач хүү баримтлагдаж байгаа мэдээгээр солигдчихжээ. За ашгүйнийг ажлаа бүтэчихлээ. Хүүхдүүдэд авчлагаа манай хоёр гар өрөө салах гэтэл Мартигийн найз өхнийг унтуулад орхисон байсныг цагдаа нар төрүүлэт олчихсан байдаг юм да. Гэхдээ тэгэд гэрлөө нь явуулах нь ойлгомжтой шүү дээ. Дог бүр сандраат л. Тэр гэртээ харих юм бол ирээдүйн өөрийгөө харан штэ өнгөрсөн болон ирээдүйн хоёр биевинэ харах юм бол цаг хугацааны гажуудлуус ертөнц тэр жигтээ устдаж магтдаггүй л. Гин бас болоогүй Мартигийн авсан нөгөө номыг дог арчхад бөө юм болж байна. Хөөш би мөрийн тойж мочих гэж цаг хугацааны машин бүтээгүй юм шүү гэд хогийн самт хийчдгээ. Гэтэл яасан гэж энэ бүх яриаг нөгөө өндөр настай данхан толгойд бүгдийг нь сонсчихсан байдаг юм да. Ёстой гайтай хар хүр гэж хэлээ үсттэй. Дог Марти хоёр найз өхнийг нь хайгаар явсаа гур данхан толгойд таксигаар дагаж ирсэнэ. Бас хурууны хээгээрээ төлбөрөө төлж мөлчихнөө. Гэнээр одоо ингээд таксинт бас ингээд төлчдөг бол амар штэ тий. За тэгээд данхан толгойдыг ямар санаатай ирсник та бүхэн гадралж байгаа хаа. Машиныг нь хулгайлаад нууцаар өнгөрсөн үе рүү очиж хамаг юм бүснүүлэх гэж байна шүү дээ. Харин нөгөө талд Мартигийн найз өхнөс ирчихсэн. Юувэ? Би хаана байна? Жинхнээсээ ирээдүүд ирчихсэн юм байх та гэж бүр шок. Хөгшөрсөн Марти тэдний хүүхдүүд Мартигийн аав ээж гэд бүх хүмүүсийг нуугтаад харж байгаа маа. Тэгтэл ашгүй дог түүнийг олж гараад ир үүдэн дуулц зилгэн. Даанч гарах замдаа ирээдүйн өөртөө таарад хоёулаа ухаан алдаад унчихна. Ум хүмүүс залуухан найз өхнийг нь аваад машин дээр ирэхэд данхан толгод айл хэдийн хийдгээ хийгээд машиныг нь буцааж тавьсан байх ажээ. Дотор нь тэр өөрийн эд зүйлсийг үлдээснэ харин анзаарсангүй. Гэхдээ та нар цаг хугацааны машин хийх боломжтой гэж бодож байна уу?
Юутэй ч ихлэд машинтай болмоор байгаа бол Инвескор банк ус санхүүгийн байгууллага ад машины зээл болон шуурхай зээлийг үйлчлэгээний нөхцлөө сайжруулна. 500 сая төгрөг хүртэл хамгийн өндөр дүнтэй зээлийг дөрвөн шуурхай уян хатан нөхцлөөр шийдвүүлээд авах боломжтой болсон байна. Мөн зөвхөн автомашины зээлч биш 2 тэрбум хүртэлх тендерийн зээл, хэрэглээний, бизнесийн барьцаат гээд хэрэгцээ бүртээ тохирсон зээлийг авч болно. Зээлийн хүсэлтэд хүссэн газраасаа Инвескор аппликейшн вебсайт болон утасаар илгээх боломжтой юм байна шүү. Хэрвээ та хүн сонирхож байвал 7709 тэг 77 утасаар холбогдорой. Хамзуу сай хүртэл автомашины зээл төсөөлөлт тань хамтдаа бүтээн. Инвескор. За бүх юм хэвэндээ орлоо хэмээн 1985 он руугаа буцтал юу ээ бид нар зөв газраа ирсэн үг юмэр бүр шал өөр болсон байт юм аа. Нэг тийм сонин эзэнгүй очиг заваан замбраагүй золдонхоо сүргээрээ гүлдэж мүлдээд л. За тэр ч гайгүй хүмүүс нь бүр хоорондоо буудалцаад л энэ ч одоо юм аимшигын газар вэ гээл. Бүд чин гертээ иртэл герт нь шал өөр хүмүүс амьдэрдэг байх бөгөөд юм хулгайч дээрмчин бэ гээд аль шитгаад өхнөө. Ум хөнгөө гар цухтаад нэг зүйлийг олж мэднэ. Данхан толгойд нөгөө номоо 1955 оны өөртөө авчиж өгөөд бүх бооцоо мөрийн суглаанд тожиж хаг байжаад Америкийн хамгийн нөлөө бүхий эрхэм бос ээжээ. Өөрийнх нь зураг нэртэй казино, өөрийнх нь хөшөөмшөө бүр дүүрэн за дээр нь нэмэд бүр тавчсан ээжийг нь хүчээр аваад гэрэлцсэн байв үл яах вэ? Нэг хойд солон госрхуул юм өгдөж байна л да. Мартиж багтрах шахам ээжийн хань очиход ээж нь хүртэл шал өөр харагдаж байла. Учиргүй ганган гялцал гэхдээ архимерх уучгсан мэдгүй юу ч болоод байгаа нэг тийм сонин хэдий гагаан ч гэсэн амдрал нь үнэн дампуу байгаа нь мэдрэгдэж байгаа маа. Дэгдэл гаднаас дахан толгойд орж ирээд өө ч юм уу швейцарт явах хэрэгтэй үстэ яасан бас сургуулаасаа хөөгдөж гисэн үү өө ч юм уу золбосго үнэн арчаагүй ирэв үлдгдэл юм а гэж ёстой элдв бусаар хараагаад байна. Дэгдэл ээж нь одоо хангалттай би чамаа саллаа энэ бүх ганган тансаг имий чийл авахыг хүссэн биз дээ горгоод байвал буцаагаад авчихгүй юу гээд гарах гэтэл дахан толгойд чи ингэ явчих бол хүүхдүүд минь хэцүү штэ гур хүүхдээ чинь амдрыг босгосон шигэ нурааж бас чадна шүү би гэтэн ээж нь аргагүй ихэнд үлдэж байгаа маа хөөхи нэг тийм танил ботон дүр зургүй гац данхыг гарч авсны дараа марти ээжээсээ аав хаана байна гэтэн ээж нь хүү минь чиний толгой төрх зүгээр үсттэй аав чинь аль хэдийн 12 жилийн өмнө өөд болсон шүү дээ гэд марти аавынхаа булшны дээр очиж 1973 онд өнгөрсөн болохыг нь олж мэдэх болно ёстой гайтай гэдэг үгч багтахаар нөгөө муу данх чинь аавыг нь хөнөөсөн болж тарваа марти данхан толгой дээр очиод би чамайг яаж ийм босныг мэднэ над бүхнээ хэлгээл тэгсэн чинь данх чирнэ хөө 1955 оны 11 сарын 12-нд над дээр нэг өвгөн ирээд энэ номыг өгсөн юм аа бла бла гэд хамгийн үнэнээ тоочж гарч байгаа маа мангаргаар үгүй ер нь би оронд нь байсан бол хэлэхгүйсэн байх л та тэгэд мартид бодлоод аав хөө ирийг нэг бугаар алдаг байжээ гэдэл яг алдгийн даван дээр нашгүй доог гарч ирээд мартиг аваад явнаа за тэгэд буцаад 1955 он руу явчлаа очиод 1955 оны данхан толгойг олж машинт нь нууцаар ороод арийнхын судалт нь бүтээлэг нүмрүүд хэвтэж байтал 2015 оноос ирсэн хөгшин данх маань ч гэсэн яг энэ цаг хугацаанд ирсэн байх ба залуухан данхыг эрэхтэн машинт нь сууж байтгаа за залуухан хөвлөр нь өөрийнхөө хөгшин хөвлөрийг танихчгүй хинбэ хөгшин төгцөг минь машинаас буугаадах гэтэн хөгшин данх нэг сайн дагдцдаж аваад сонсч вэ энэ ном бол чиний амьдралыг аврах аврал байх болно хинт ч харуулж болохгүй нууц шүгэн мөгөтө болд энийг хий мангуу минь гэж захад сайн атгуулж өгөөд юм за нөгөө алдарт үдшилэг болж данхан толготын машинд марти хамт явсаар үдшилэг тамт ирж байгаа маа данхан толготын хаашаач явсан дахсаар цаатах нь өнтнийхээ ари халаасанд нөгөө номоо хийчихсэн харагдах ба мартич симирхэн авчих гээд хэрэндээ хэллий хүснэ тэгтэл багш нь гарч ирээд за юу уншаад байгаа юм бэ иймэрхэн уншиж байснаас гэрэн талгуур хийсэн дээр л дээ гэд баахан загнаж загнаж тэр номыг нь аваад явнаа мартич номны араас дагаад сургуулийн захирлын өрөөнд симирхэн ороод нөгөө номоо авчих гээд л захирлын өрнөөс гарахтаа номыг нь хогийн савнд хийчихэд гараад явахаар нь өө ашгүй мэн гээд очиж тартал тэр хавцсан дотор нь хүүхний зургтээ өөрсдгөл байж байдаг аа данхан толгой дүнхүү царилчад бас энийг сэтгэхтэйгээ мартиж сандраад баларлаа нөгөөтгч нь бит хоёрыг молготчиж гэж байтал нөгөө аав нь данхан толгойг цогж унагдаг хэсэг цаана нь явж байдсан байгаа сте за одоо ганц л боломж гээд яг цогж унангууд нь гүйж очиод биеийг нь үзэж байгаа царайснаг яс номыг нь аваад явчихаа мэдлгүй явах вэ данхан толгойн дагуулаас арай гэж нэг юм цогтаад яг явах гэж байтал данх сэрч гисэн гарч ирээд манаа үнийг нам зохиод ном аваад явчихлаа хөрхи үгүй тэгээд ардаас нь тэмцэлдэж номыг нь аваад цогтож байтал данх араас нь машинтайгаа хэлтэж яг дайруулдгийн даван дээр докмен нэстэг машинтайгаа ирж манаа үнийг аваа мартич буугаад нөгөө номыг нь шатаагаад сонингоо гаргаж иртэл аавынх нь алуулж гэсэн мэдэн орондо шангал хүрцэн байна гэсэн мэдээ гарч ирж ингэж нэг юм бүхэн байранд орлоо. За тэгээд ашгүй дээ гэж байж байтал айхтар аянга цахилгаан чин докийг тойрч биш дайраад өнгөрлөө хөрхи. Машинтайгаа цуг аянган цохиулаад алга болчихсон тэр. Арайчтай док үчгэлээ гэж юу хэмээн марти харуус цогсдол. Араас нь нэг машин ирээд танд 70 жилийн өмнө шууд илгээгдсэн байна. Яг одоо энд хүргэнэ гэд бичсэн байхаар нь манайхан их гайхаж байсан юм аа. Гэхдээ үнэхээр л энд хүн хүлээж авах байж дээ гэв. Тэгээ марти захаг нэгэд үзтэл докоос ирсэн цахаа байх ба тэн дээр ингэж байна. Хөө над санаа зовлтгүй би 1885 оны 9 сард өрөөд ирсэн гэв. Тийхүү марти бөөм баяр болж 1955 оны доктод очиж уулзаад 1985 онд илгээгдсэн докийг аврах зорилготой болсноор энэ хүү кино маань дуусч байгаа.
Гэхдээ бас зүгээр дуусахгүй л дээ. 2 3 дугаар ангийн зураг авалтыг нь хамтдад нь хийсэн болохоор 2 дугаар ангийн төсөлт 3 дугаар ангийн трейлерыг нь байршуулж өгснөөр үзэгчдэд ихээхэн хүлээлт өсгөж дууссан. Дараагийн ангид нь 1885 онд Марти амжилттай очиж доктор уулзаж буй сонирхол төрслөг 5 хэрэг 3 дугаар ангийн өөрсдөө үзүүл харах болно. Ингээд энэ дугаар таалагдсан бол лайк хандараад subscribe дарах амартваа.